Энэхүү хууль бол маш чухал хууль гарах гэж байна. Тэгээд энэ дээр би бас нэг юмд баярлж байгаа нь улс төрчдөө иргэд итгэдэг төрдөө төрийн албан тушаалтнуудаа иргэд итгэдэг бие биендээ харилцан итгэлцэл бий болгодог байхад энэ хууль бол маш чухал үүрэг өрөөлтэй гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд энэ бүх зүйлийг хийхдээ бид нэр цөөн хэдэн төрийн албан хаагчдын эрхийг ашгийг харж биш нийт төрийн албаныхаа үнцэн үнэлэмж төрийн албан хаагчдын чадвар чансаа бүхэл зүйлийг харж энэ хуйлаа батлаасаа гэж ингэж бодож байгаа. Тийм учраас би төрийн албыг тодорхой тоогоор цөөлөх хэрэгтэй гэж ингэж бас үзэж байгаа. Нэгүт талдаа энэ тодорхой нийт иргэдийнхаа дунд эзлэх хувь жингийн нь бол ер нь нэг тоон дүнд бариулаад тохирчих хэвээр юм шиг байгаа маа. Тэгээд тэр тохирсон жин дээрээ бол засгийн газрын тухай үедээ бас гаргаж явахтаа нэгэ бол барьж явбал яасан юм бэ гэж нэг юм. Хоёр тул энэ мэрид зарчмаар өсөх энэ тодорхой зарчим саналуудыг бол нэлээд их тодорхой болгож оруулж ирж байгаа юм байлээ. Тэгээ энийг бол зөвхөн ажилласан жил тэр шалгалт авсан байдлаас гадна яг хашсан албан тушаал дээрээсээ дараагийн албан тушаал руугаа жишээлбэл мэрэгжилтнээс ахлах мэрэгжилт ахлах мэрэгжилтнээс газар хилцээний даргаас агентлагийн дарга гэдэг юм уу ингэж нэг тодорхой шатлсан байдлаар өсөж явах нь их зөв байна гэж бодож байгаа. Өнөөдөр Монгол улсад төмөр замын бант тусал өнөөдөр яг зам шалгагчаас авахгүйлаад өндөр дээд албан тушаал хүртлэе шатлж ахдаг ийм зарчим бол баримтлаж шиг байна. Бусад газар бол энэ бол нэг өдөр нисч орж ирэл дарга болдог ажилла мэдтгүү гэдэг шүүмжлэл төрийн албаны нэр хүндийг унгаж байгаа гэж ингэж нэг талтаа ойлгож байгаа маа. За энэ удирдлагын хэмээр дасралтгүй төрийн албаныхыг сургая гэдэг энэ зарчим саналаа би эцээ хүртэл ажлын хэсгийг би барьж яваасаа гэж бас бодож байна. Энэ бол одоо маш чухал. Өнөөдөр төрийн гол энэ ажил албан тушаалыг хашиж байгаа төрийн албаныхан маань зарим талаар бэлтгэдэггүй сураагүй аль эсвэл юу гэдгийг бэлэн биш хүн орж ирж болно шүү дээ. Тийм учраас бол түүнийг нь бол үе шаттайгаар сургах дасалтлуулгүй авч явах. Тэгээ өнөөдөр энэ онлайн сургалтын бас том тогтолцоонууд бий болчихсон. Тэгэхээр энэ зүйлийг ашиглаад заавал Улаанбаатар хотод төвлөрүүлэн сургахгүйгээр бас хотын орон нутгатаа очиж сургадаг энэ зүйлийг бол нэлээд үе шаттай болох ёстой гэж ингэж бас харж байгаа. За олон гишүүд бас санал хэлж байгаа. Энэ төрийн албан хаагчдын тоог цөөлөө чанарын сайжруулад эргээд нийгмийн асуудлыг шийддэг цалин хөлсийн үе шаттай олгодог зөвхөн цалин хөлс төр суурлаагүй төрийн одоо бас жинхэнэ албан хаагчдынхаа нийгмийн асуудлуудыг бол шийдэх нь асуудлыг бүр бүтэн зохицоор нь оруулж ирээд магадгүй хэрэгжих хугацааг нь яг энэ заалт зүйлтэй тодорхой цаг хугацааны араас хэрэгжихээр ингэж одоо бас оруулах тал дээр ажлын хэсгийг бас ажилласаа гэж ингэж хүсэж байна. За авилга албан тушаалын хэрэг толбогдсон хүнийг насан туршдаа төрийн албанд ажилуулахгүй болж байгаа. Энийг бол одоо хамгийн зөв зүйтэй төрийн албыг бас цэвэр хариуцлагатай ажил албан тушаал болгож байгаа ийм заалтаа гэж юмд их одоо талархаж байна. За сая би сарангэрэл гишүүний хэлсэн саналтай бол би яг эсрэг талаас нь харж байгаа. Энэ төрийн алба гэдэг бол төр тангараг өргөсөн олон төмний одоо татварын мөнгөөр цалин хөлсөө авч явж байгаа энэ төрийн албан хаагчид улс төрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож үзэл бодлоо олон нийтийн сүлжээ нийгмийн дахин хэрэгслэр заавал шүүмжилж биш бас дэмжиж илэрхийлэх нь ч бас зохистой биш гэж ингэж боддтой юм а. Энийг бол улс төрчд нь хангалттай иргэд нь бол илэрхийлээ явчиж байгаа учраас энийг бол харин төрийн албан хаагчид энэ үзэл бодол энэ хуулийн төсөл дээрээ зааснаар ажлын хэсэг маань бас цааш нь явуулаад энэ нэмийг нь бол хоригдчих нь зөв болов төрийн ажил албаа л илүү одоо хариуцлагатай гэсэ гэж бодож байна. Төгсгөлд нь хэлэхэд энэ суманд очиж ажиллах төрийн албан хаагчдад тавьдаг шалгуурыг арай нэг жоохон тусгай өөр заалтаар оруулж ирүүл яасан юм бэ? Өнөөдөр хөдөө орон нутгийн суманд бол төрийн хариуцлагатай сайн албан тушаалтан бол үнэхээр цөөн байна гэж ингэж харж байгаа. Ингээд ажлын хэсэгт бол орж бас саналаа илэрхийлж ажиллана гэдэг илэрхийлээ. За баярлалаа. Бэлэг төшүүн үгүй ээ.